За өнөөдрийн сэдв бол тэгэхээр нарциссизм буюу нарциссист гэж хүмүүсийг нэрлээд байдаг. Аа мөн давхар эго гэдэг ойлголттой нэлээх андуурагдж хэрэглэгддэг. Энэ хүү ойлголтын талаар танилцуулахар бэлдсэн байна. За тэгэхээр эхлээд нарциссизм гэх ойлголтойгоо танилцъя. Товчлон танилцуулъя. Нарциссизм бол бие хүний онцлог. Гадагшаа чиглэсэн буюу экстраверт, эсвэл дотогшоо чиглэсэн буюу интроверт гэдэг шиг нарциссистик бодол хүн бүрт төрж өөрийгөө дүгүйлгэх зан үйлийг хаа нэгтэ гаргаж л байдаг бидний нэг л онцлог. Аа хэр зөвхөн хэр баг болон их хэмжээтэй вэ гэдэг асуулт нь тухайн хүний нарциссистик онцлогоосоо болж өөрт болон хүрээлэн буй хүмүүстэй асуудал үүсгэж байна уу гэдг нь хариулт өгөх юм. Нарциссизм нь онцлог шин чанараараа хий хоосон хийрхэх, өөрөөрөө бахархах хүсэл ирмэлцэл, бусдаас их хэмжээний хүндлэлийг нэхэх энэ бүр шалтгаангүйгээр эрх мэдэлтэй байх, ойр дотны хүмүүсийн өөрийн зорилгоод ашиглах, эмпатик чадвар сул байх, бусдын авьяас чадвар онцлог шинжүүдэд татаархдаг зэрэг нь нарциссизм өндөр хүний давамгайлах шинжүүд болдог байна. За ийм шинж чанартай хүмүүсийн хувьд бол өдөр тутмын амьдралд нь бүх төрлийн харилцааны асуудал, ажил эсвэл сургууль дээрх асуудал, энэ цаашаага сэтгэл гутрал, түгшүүр, бие махбодийн эрүүл мэндийн асуудал, за эдгээр нь цаашлаад масуурах бодис согтууруулах ундаанд донтох, за бүр гүнзгийрээд амиа хорлох бодол эсвэл зан үйлдэл хийх шалтгаан болж эрсдэлтэй байдаг байна. Нарциссизм нь хид хидэн шинж тэмдгээр тодорхойлогдож болно. Хамгийн тод илэрхийлэл нь бол өөрийгөө хид дүйлэн үнэлэх явдал. Тэд үүнийгээ илэрхийлэн ярих хэсгээс үл хамааран үргэлж өөрийн чадвар, ололт амжилтыг хэтрүүлэн үнэлж боломж нөөцөөсөө давсан санаануудыг амжилтын талаар хийрхэх хандлагатай байдаг. Ерөнхийдөө тэдний бодлоор бол хорвоо дээрх хамгийн чухал зүйлс өөртөө холбоотой учраас би бол онцгой хүн, би бусдаас илүү ухаантай, чадварлаг, илүү сэтгэл татам болохоор бусад хүмүүс түүнд онцгойлон хандах хэрэгтэй гэж боддог. Тиймдээч нарциссистуудын бие авч явах хандлага нь ихэвчлэн бардам, хувиа хичээсэн, айх цантай байдаг. Өөрийгөө хорвоо ертөнцийн төв мэтээр мэдэрдэг тэд бусдын анхаарлыг ч өөр дөрөө тусгаж байхыг хүсдэг. Үргэлж тайцны төвд, төв гэрлийн доор, алга ташилт хүндэтгэл бишрэлийн нүргээнд байхыг хүсэмжлэгчд мэдээж хэрэг шүүмжлэлд эмзэг ханддаг. Тэд шүүмжлэл хийгээд өөрийнх нь санаа бодлын эсрэг үзлийг хүлээн авахгүй л болов уу? За тэгэхээр надад чамаас асуух нэг асуулт байна л да. Нарциссизм, нарциссист би хүн цаг хугацаа өнгөрөх тусам ямар нэгэн байдлаар өөрчлөгддөг болов уу? Эсвэл төрхөөсөө л өөрийгөө хит үнэлсэн байдал нь байсаар байгаад нас эцэлт юм болов? Чи юу гэж бодож байна? Яг эмгэг шинжийн хувьд харьцангуй доктортой байдлаар эдгээр шинж тэмдгүүд нэлэрдэг. За магадгүй өсвөр насны үед ч юм уу тухайн нэг нас сэтгэл зүйн онцлогоос хамаарат нарциссистик байдлаар бие авч явах боломжтой боловч яг эмгэг байдлын хувьд бол энэ нь харьцангуй доктортойгоор илэрхийлэгдэж явдаг. Одоо жишээлх юм бол магадгүй өнөөдөр миний хувьд нэг арай өөр өдөр байгаад би баг зэрэг хүү амиа хичээсэн ч юм уу эсвэл өөрөө бардамсан зам бадлыг гаргаж болно. Харин нарциссистик эмгэгтэй хүмүүсийн хувьд өдөр болгон цаг тухайд хүн болгонтой харьцахтаа өөрийгөө л дүгүйлгэх, өөрийгөө л бодох байдлаар бие авч явах хандлага. Энтэй холбоотойгоор сэтгэл судлал ба насжилт сэтгүүлд нийтлэгдсэн нэг судалгаа байна. 13-аас 70-наас хүртэлх 750 орчим хүний нарциссист хэв шинжийнх нь оноог харьцуулж үзсэн байна л да. Нас ахих тусам хэрхэн өөрчлөгдөж байна вэ харах зорилготой байсан гэсэн үг. За судалгааны үр дүнд өөрөөрөө хит бахархах, шүүмжлэлд эмзэг хандах, бусдад өөрийн санааг тулгах зэрэг нарциссизмын шинжүүд нь нас ахих тусам буурч исэн байна. Харин ямар нэгэн зүйлийг хийж чадна гэх зэрэг онцлогуд нь илүү нэмэгцээр байсан байна. Нас ахих тусам. Тэгэхээр туршлагажаад байх тусам энэ ямар нэгэн зүйлийг хийж чадна гэдэг итгэл үнэмшил нь илүү батчиж ирж исэн байна л да. За үүнийгээ судлаачд нь юу гэж тайлбарлсан байна гэхээр хүмүүсийн амьдралд түүнийг баг зэрэг сэгсэрч нарциссист зан чанарыг нь амьдралд нь дасан зохицуулахад хүргэдэг олон хүчин зүйлөд тохиолддог. За үүний нэг нь жишээ нь анхныхаа ажилд орох явдал байна. За цаашлаад гэр бүл зохиох, олон төрлийн хүмүүстэй уулзаж танилцж үзэх гэх мэтчлэн үйл явдлууд нь ертөнцийн зөвхөн түүний дээр байдаггүй байна гэдгийг ойлгуулж өгдөг байх юм гэж тайлбарлсан байна. Өмнө хэлсэнчлэн хэр их болон бага хэмжээтэй байгаа вэ гэдэг нь чухал асуудал буюу тэр хоорондоо тэр спектрум хоорондоо байнгын дээшээ доошо хэлбэлцэх боломжтой зүйл байна.
Ерөнхийдөө бол тэгэхээр нарциссик хүмүүсийг тодорхойлдог өөр нэг онцлог нь эмпати чадвар буюу бусдыг ойлгож мэдрэх, за бусдын оронд өөрийгөө тавих чадваргүй байхаар илэрдэг гэдэг байгаа. Тэгэхээр магадгүй нас ахих те гэр бүлтэй болох, за амьдралын бусад хүчин зүйлүүд нь эдгээрт нь бас нөлөөлөх магадaltaй болж ирэх юм байна. За тэгвэл нарциссизм өндөр байх шалтгаануудаас танилцуулъя. Нарциссист бие хүний эмгэгийг үүсгэж байгаа, нарциссист бие хүний эмгэг гэдгийг рүү орохоос өмнө нарциссист бие хүний эмгэг нь нарциссист онцлог хит өндөр буюу өдөр тутмын амьдралд нь асуудал үүсгэж, аз жаргалтай амьдралд нь асуудал үүсч эхэлсэн цагаас тодорхойлогддог ойлголт байгаа. Нэгсэндээ босоо сэтгцэн эмгэгүүдтэй ижилхэн түвшинд үнэлэгдэнэ гэсэн үг. За энэ бие хүний эмгэг үүсдэг шалтгааны хувьд хит хитэн зүйлүүд дурддагдж байна. Хүрээлэн боо орчин, үүнд нь хитэх магтан сайшаадаг эсвэл хитэх шүүмжилдэг эцэг их асран хамгаалагчийн харилцаа. Дараачихан генетик буюу удамшлын шин чанар. Гуравтхан нейробиолог буюу тарих, зан үйл, сэтгэлгээ хоорондын холбоо. Хамгийн эхлээд хүрээлэн буу орчинтой холбоотойгоор хийгдсэн нэг судалгааг танилцуулахад эцэг их нь сэтгэл зүйн гимтэл учруулсан үед буюу ямарваа нэгэн траумаг хүүхдэд бага наснд нь үүсгэсэн үед, нас бид хүрэх үедээ, өсвөр наснд хүрэх үедээ нарциссист зан чанаруудыг хамаагүй илүү гаргаж исэн байна. За энэ нь зөвхөн сэтгэл зүйн гимтэл гэхээсээ гадна бие мах бодийн буюу илт хүчирхийллүүд ч гэсэндэ хамарсан байна. Амн болон бэлгийн хүчирхийл гэх мэтчлэн гэсэн үг. Тэгэхээр хүрээлэн буу орчин хэр эрэг болон сөрөг байгаас шалтгаалan тухайн хүүхдийн хүмүүжилд нь нарциссист зонцлог нь өндөр байх уу, бага байх уу гэдэг нь хамааралтай болж ирж байна л да. За харин Кохутийн өөрийн сэтгэл судлалын загвараар тайлбарлах юм бол энэ загварт эцэг эхчүүд эмпатик чадваргүй байснаас хүүхэд хөгжлийнхоо явцад өөрийгөө үнэлэх үнэлэмжийг зохицуулах чадвар нь бүрэн хөгждөггүй гэж тайлбарладаг байна. За энэ үзэл баримтлалын дагуу бол насан турш нарциссист хүн ухамсаргүйгээр өөрийгөө хит үнэлэх, дорд үзэх гэсэн мэдрэмжийн хооронд байнга төрөлдөж өөрийн үнэлэмжээ зохицуулахдаа үн цэнэ мэдрэхдээ үргэлж бусдаас хараат байдаг гэж тайлбарласан байна. Тэгэхээр энд өмнө хэлсэнчлэн нарциссист хүмүүс зөвхөн өөрийгөө магтан сайшаахай хүсдэг, өөр дээр анхаарал татахыг хүсдэг, хайрлуулахыг хүсдэг, хөндлөлхийг хүсдэг гэжсэн бол яг нарциссизм нь үүсэж байгаа уг сурвалж нь өөрийгөө хит их хайрласнаас болж ийн гэж ойлгож байна уу? Аль эсвэл бүр өөрийгөө үзэн ятхаас үүдэлтэй гэж ойлгож байна уу? Мэдээч хэрэг зөв зүгээр байжсэн хүмүүс л өөр дээр олон анхаарлыг татах гал өөрийнхөө нуруунд дээр тийм хүнд хачааг үүрч явахгүй шүү дээ тий. Тэгэхээр үүний ард байгаа хэрэгцээ шаардлага нь юу вэ? Ямар сэтгэл зүйн хэрэгцээ хангагдаагүй учраас энэ хүмүүс байнгын бусдын анхаарлын төвд байх гэж одоо янз бүрийн зан характеруудыг гаргаж аваа гэдгийг нь л ойлгох нь хамгийн чухал болж байгаа юм л та. Подлоги подкастын цоошин дугааруудыг та бүхэн M+ application дээрээс хүлээн авч сонсоорой. Тэгэхээр саяны асуулттай холбоотой хийгдсэн өөр нэгэн судалгаа Калифорни Стейт их сургуулийн профессор, клиник сэтгэл судлаач Рамани Дурвасула тайлбар өгсөн байгаа юм. Нарциссист хов хүмүүс үнэндээ итгэлгүй байдал ичхүүрээс болж зовж шаналж байдаг. Тэдний бүхий л амьдрал нь өөрийнхөө дүр төрхийг зохицуулах гэсэн оролдлого байдаг. Нарциссизм нь хизээч өөрийгөө хайрлах тухай байгаагүй, харин бараг бүхэлдээ өөрийгөө үзэн ядах тухай юм а гэсэн байна. За харин сүүлийн үеийн судалгаанууд Дурвасулагийн хэлсэн санааг баттгаж байгаа бөгөөд нийгмийн сүлжээнд флексинг хийх буюу эд зүйлсээрээ гайхуулах, өөрийгөө дүвийлгэх гих мэт нарциссист зан авир нь өөрийн үнэлэмж доогуур өөрийгөө батлах байнгын хэрэгцээ шаардлагаас нь үүдэлтэй байж болохыг тэмдэглэж байгаа. Зарим нарциссистууд өөрсдөө дургүй байж магадгүй гэдг нь бид бардамнал өөрийгөө дүвийлгэх хандлагын талаарх нийтлэг ойлголтоо иргэнийг харж буюу бид нар дийлэнхтэй сөргөөр ойлгодог тийм. Нарциссистуудтай харилцах арга барилаа өөрчлөх шаардлагатайг сануулж байж болох юм а гэж байгаа. Тэгэхээр нарциссист шинж онцлог өндөртэй байлаа гэх тэр хүн моо хүн биш ээл гэдгийг хүсэндээ энэ үйлдэлийг хийгээгүй гэдгийг нь алах хэрэгтэй болж байгаа. Тийм. За ерөнхийдөө олвол сэтгэл судлаач нар нарциссизмын зам төлөвийг ил болон далд гэсэн хоёр төрлөөр нь ерөнхий байдлаар ангилж болох юм а гэж үздэг. За
Ил нарциссизм хамгийн түгээмэл хэлбэр ерөнхийдөө түрүүний бидний дурдаад яригадаад байгаа шинж тэмдгүүдийг болвол одоо илэрхийлэх хандлага нь их байдаг. За бие авч явж байгаа байдал нь бол одоо илт нөлөөлөл үзүүлэх, за чанга дуутай, гих мэтчлэнгээр ер нь гадагшаага чигсэн хүмүүс байдаг учраас бид нар ил хэлбэрийн нарциссистуудыг бол танихтай их амархан байдаг. За магадгүй зарим байгууллагад дотор нь байдаг дарга нар ч юм уу. За эсвэл бидний иргэн тойронд байж байгаа олны танилхийн нэгэн ч юм уу те. Ерөнхийдөө бол тэдгэрийг танихад амархан байдаг. А бас хамгийн нийтлэг нь байдаг гэж хэлж болно. За үүний яг нөгөө талд covert narcissism буюу далд хэлбэрийн narcissistуд байгаа. За ерөнхийдөө түрүүний зүчийн хийсэн одоо имзэглэл, за тэгээд өөрийгөө одоо үзэн ядах, сэтгэл хөдлөлийн одоо тогтургүй байдал зэрэг нь covert narcissistуудын хувьд нэлээд түгээмэл ажиглагддаг. За эдгээр хүмүүс олвол илүү үйлдэлтэй хинамга ханддаг, чимээгүй, дотгошоогоо байх хандлагатай. Ерөнхийдөө бол бие авч явах хөдөлгөөнд ялгаатай боловч эдгээр хүмүүсийн нөгөө сэтгэл зүйн байдал, зан төлөвийг үүсгэхэд байгаа дотоод шалтгаан нь нэг буюу өөрсдийнх нь дотоод хэрэгцээ нь нэг байдаг гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл бусдаар үнэлэгдэх, бусдаар сайшаа магтагдах хүсэл эрмэлзэл бол байгаа гэсэн үг. За гэхдээ covert narcissistуудын хувьд үүнийгээ буюу хүсэж байгаа зүйлээ олж авахын тулд янз бүрийн арга тактикуудыг ашигладаг. За хизээч над руу анхаараарэ, намайг анхаараарэ, эсвэл одоо сэтгэл хөдлөлөө шууд илэрхийлэх юм уу? Янз бүрийн одоо ил тод характеруудыг гаргахгүй, магадгүй янз бүрийн авьяас чадвар те бусдад одоо магадгүй сайхан байдлаар сайхан сэтгэл төрүүлэх зэргээр бол бие байнга авч явж яддаг төрлийн хүмүүс байдаг. За хэдийгээр бие авч явах байдал нь ялгаатай боловч аль аль нь л өөрийгөө онцгой гэдгийг мэдрэхийг хүсч байдаг. Түүндээ тохирсон үйлдэлүүдийг хийж идэг. За жишээ нь бусдыг доош нь хийх болвол нарциссистуудын өөрийнхөө үнэл хүндлэмжийг дээшлүүлэхдээ ашигладаг хамгийн түгээмэл тактик гэж хэлж болно. За ил нарциссистууд хүм болвол таны илт доош нь хийн, бүдүүлгээр доромжлно, за доогдохгүй хийж олны дунд таны магадгүй нэр хүндийг доош нь хэлж магадгүй. Харин интроверт буюу далд нарциссистууд ямар нэгэн зүйл таны буруу гэдгийг одоо сургамжид өгүүлбэрээр ч юм уу эсвэл философик асуудлуудаар танд байнга ухуулж ойлгуулах дээр анхаарч идэг. Илүү зөөлөн мэт санагдна. Илүү таны төлөө хэлж байгаа юм шиг санагдна. Гэтэл эцсийн үр дүн нь би бол чамаас илүү шүү. Би бол бусдаас илүү шүү гэдгийг одоо чиглсэн байдаг. Ерөнхийдөө бол бүх хүн би хүний эмгэгтэй хүмүүстэй харилцаа холбоо тогтооход нэлийн бэрхшээлтэй тий. Тэгэхээр яг үүний нэг адил нарциссистуудаа нарциссист хүмүүсийн хажууд байгаа хүмүүс бол өөрсдөө давхар сэтгэл зүйн хувьд одоо асуудалд орох нь түгээмэл болдог. Тэгэхээр тэдгээр хүмүүс бас тусламж хэрэгтэй болж эхэлдэг гэж үзнэ. За саяныхтай холбоотойгоор нэг асуулт төрж байгаа нь сошиал медиа нарциссистуудыг үүсгэж гин үү? За өмнө хэлсэнчлэн нарциссист бол хүн болгонд байдаг нэг онцлог гэсэн учраас үүсэж гин үү гэж асуух нь буруу гэж байна. Нарциссист онцлогийг нь илүү их өдөөж өгч гин үү? Буюу нарциссист нь баг байхад сошиал медиа ашиглаж эхэлснээр их болоод байна уу? Альсад угаасаа л их хүмүүсийн хувьд илүү голчлон ашиглаж байгаа хэрэглэгт хүн сошиал медиа болж гин гэж бодож гин үү? Ер нь олвол сошиал медиач хэлтэлтгүй орчин үеийн нийгэм өөрөө нарциссизмыг өөгшүүлэх илүү нэмэгдүүлэхэд нь чиглэж байгаа гэж олонх судлаач нар ерөнхийдөө үздэг байгаа. Ялангуяа барууны нийгэм болвол нарциссизмын одоо тахлыг бий болгож байна гэж яригадаг байгаа тийм. Тэгэхээр үндсэндээ бол бидний амьдралын иргэн тойронд байгаа үзэл хандлагууд хэрэглэгдэхүүнүүд бол нарциссизмыг одоо илүү дэлгэрүүлэх таатай нөхцөлийг нь бий болгож байгаа гэж хэлж болохоор. Тэгэхээр үүний нэг нь бол яалтчгүй сошиал медиа. Нарциссизмыг дэлгэрүүлнэ гэдэг нь хүн болгон өөрийн нарциссист онцлогоо өндөр байх нь хэвийн зүйл гэж хүлээж аваад өмнөөсөө болж харилцааны асуудлууд үүсэх, өмнө хэлсэн амьдралын хүрээний бүх төрлийн асуудлууд нь үүсэх үндсийг нь тавьж өгч байгаа. Том эрсдэл байгаад байгаа тийм. Сошиал медиатай холбоотой хийгдсэн Бофарди болон Кэмпбелл нарын нэг судалгаа байна. Энэ Facebook хэрэглэгчид Facebook-тэй олон найз нөхдөд байх тусам нарциссизмын хэмжүүрийн оноо өндөр болж байгааг харуулж ирсэн нэг үр дүн гарсан байна. За мөн Twitter-ийн 1000 хаягт хийсэн дүн шинжилгээгээр нарциссизм өндөртэй хүмүүс уур хилэн сөрөг сэтгэл хөдлөл илэрхийлсэн үг хэрэглэдэг бол нийгмийн харилцаанд орох талаар огт тус дурддаггүй байна гэдэг үр дүн гарч ирлээ.
За ягаад нийгмийн харилцаанд орох талаар дурддаггүй гэхээр нийгмийн харилцаанд нарциссистууд өөрийгөө үргэлж батлан харуулах шаардлага тулгардаг учраас аль болох энэ талаар хүндэхгүй байхаг илүүд үздэг байна. За мөн Facebook-ийн 550 гаруй хэрэглэгчдийн дунд хийсэн судалгаагаар нарциссистууд Facebook-ыг анхаарал татах, үзэл бодлоо баталгаажуулах зорилгоор ашигладаг гэх үр дүн гарсан байна. За тиймээс тэд хаалт хийжэл дасгал хөдөлгөө амжилт зэргийнхаа талаар байнга шин мэдээллүүдийг тогтмол түгэж байгаа хэрэгтэй. Буюу би хаан даага байнга илэрхийлэх хандлага байдаг байх юм л тэ. Та яг одоо M+ Original podcast-ыг хүлээн авч сонсож байна. Илүү ихийг сонсхийг хүсвэл M+ application-тэй хамт угаарай. За тэгвэл нарциссистуудтай хэрхэн бид нэр уулзах болох юм бэ? Хэрхэн тэр хүмүүстэй зөвөр харилцах вэ? Хэн тэр хүмүүсийн өдөө хатгалханд орохгүйгээр холур тойрч харах вэ гэдэг рүү оръё. Чи ер нь өмнө нарциссист өндөртэй хүнтэй харилцаанд орж исэн үү? Ойрхон байнгын хамтран ажиллах шаардлага гарч исэн үү? Хөрөө тэгжсэн бол яаж зохицуулж исэн бэ? Ер нь бол тэр үесэн шүү дээ. Өнөөгийн нийгмийн бас нэг тод илэрлэн нарциссистуудаа гэнэ. Тэгэхээр ер нь бол ганцхан бие чиш ер нь л хүн болгоны л иргэн тойронд байдаг хүмүүс. Аа тэгээд бид нэр бит хоёрын яраг магадгүй дугаарыг сонсож байгаа хүмүүс мэн ч гэсэндээ оо гэл нэг хүн толгоонд нь магадгүй зурааж орж ирсэн бах тий. Тэгэхээр яалтч хүн одоо зайлшгүй шаардлагатайгаар харьцахаас өөр аргагүй тохиолдлууд байж болно тий. Жишээлбэл гэр бүлийнх нь хин нэгэн гişүүн ч юм уу, эсвэл хайртай хүн ч юм уу, за эсвэл ажлынх нь удирдлагын ч юм уу тий. А бусад тохиолдолд бол аль болох тэр хүмүүстэй гүн гүнзгий холбоо тогтоохгүй өөрийнхөө энергийг одоо дэмий зүйлд бараг зарцуулахгүй байсан дээрээ гэж хэлж болохоор. За магадгүй гэр бүл те. За жишээлбэл нарциссистик ээж аавтай хүүхэд байлаа гэж бодъё. За үүний үр дүнд бол хүүхдийн өөртөө итгэл за нөгөө яригадад байдаг энэгшлийн асуудал за сэтгэл гутралын өндөр хамаарал гэх мэтчлэнгэр хүүхдэд нь хамгийн одоо охиролтой байдлаар сэтгэл зүйд нөлөөлдөг те. А магадгүй гэр бүлийнх нь хин нэг юм байвал энэ харилцааг шууд цогцоох одоо шууд зүгтах хэцүү. Тэгэхээр мэрэгжлийн хүмүүс зайшгүй хандах шаардлагатай болж эхэлж байгаа гэсэн үг. Аа. Хамгийн эхлээд миний иргэн тойронд тийм хүн байна уу гэдгээ таньж мэдэх шаардлагатай болж байгаа юм тий. Буюу нарциссист хүмүүсийн талаарх ойлголттой мэдлэгтэй болох шаардлагатай. За энд дахиж хизээч үгүй нарциссист хүчирхийлэл ба бусад хорт харилцаанаас салах нь гэх номын зохиогч сэтгэл судлаач Сара Дэвисийн бичснээр бол түүнтэй ажилласан бараг бүх үйлчлүүлэгчид тэдний уулцсан нарциссист бол муу мэдээ буюу энэ хүн ямар нэгэн асуудалтай байна гэдгийг нь мэдэрч байсан гэж хэлсэн байна л да. А гэхдээ нөгөө хүмүүс маань нарциссистуудынхаа удирдлахад орцсон байсан. Буюу за ер нь би засч чадах байх, харилцаад болчих байх, эвийг нь олчих байх гэж ойлгох хүлээж авсан байна л да. А гэхдээ эцсийн үр дүнд нь нарциссистуудынхаа удирдлаханд орсон байна. За тэгэхээр хэрвээ танд хүн ямар нэгэн байдлаар хохирол урчруулж болзошгүй гэсэн мэдрэмж төрж байвал түүндээ итгээрэй гэж Сара Дэвис сануулсан байна. Тэгэхээр хамгийн эхлээд харилцаанд нь ямар нэгэн асуудлууд мэдрэгдэж эхэлэх юм бол шууд нөгөө хүнээсээ ер нь л асуусан ч бараг болно. Чи өмнө нарциссист би хүний онцлог тодорхойлох тест өгж ирсэн үү? Хин нэгэн чам тэгж хэлж ирсэн үү? Надаа ингэж мэдрэгдэж байна. Энэ нь би чамайг шүүмжилж байгаа юм биш. Хоёулын хоорондын харилцаа цаашдаа илүү сөрөг болоод харилцаа тасрах хүртэлх эрсдэл учраас болцчихгүй гэж би бодож байгаа учраас энийг наанад засмаар байна гэд харилцан ярилцаж үзэх гэдэг бас арга байна. За мөн Мичиганы их сургуулийн сэтгэл судлалын профессор Робин Эдлштейний хэлснээр бол хөдөлмөр эрхлэлтийн орчинд нарциссистууд бусдын хөдөлмөрийг өөрийнх мэт харагдуулах, огт хүч хөдөлмөр оролцуулаагүй байж, хамт ажиллахстийнхаа алдааг буруутгах, бусдын давуу талыг ашиглан урагш ахих, эсвэл санал хүсэлтэнд дайсгансаа хариу өгөх буюу эсэргүүцэх, өшөө авах дараа нэг чамайг буруутгандаа гэж бодох тий? Далд хэлбэрийн өшөө авалтууд явагдах ийм зан үйлүүд гарагддаг байна. Тэгэхээр ийм хүмүүстэй бол хэрхэн харьцах талаар тэр хэлэхтэй. Тэдний энэ үйлдэл нь сэтгэл зүйн эмзэг байдлаас үүдэлтэй байж болох талаар бид хоёлаа өмнө хэлсэн тий?
За тэгэхээр тийм байж болох болно гэдгийг санаад тэднийг илүү инэрч харьцахад тэдний зан авир ихэнх нь гүн гүнзгий сэтгэл зүйн эмзэг байдал эмзэг байдлаа багасгах гэсэн ордлогоос үүдэлтэй гэдгийг иргэнийг санаад тусгаж авч харьцах юм бол нөгөө хүний үзэн ятсан ядаргаатай яагаад дандаа ингэж надад төвөг болт юм бол эргэн тойронд маань яагаад ингэж асуудал үүсгэдэг юм бол гэж бодохгүй байх боломжийг бүрдүүлж өгнө гэж бичсэн байна. Ерөнхийдөө түрүүний хэлсэн дээр нэмээд хэлэхэд нарциссистуудын ерөнхийн юм харилцааныхын загвар харилцаж байгаа хүмүүсийг харахаар ийм халамжтай, инэрэнгүй, зөөлөн хүмүүстэй хэвчлэн харилцаа холбоо тогтоох тал байдаг. Тэгэл яг нөгөөтхөө ингээд өөрийнхөө атганд байлгах, өөрийнхөө эрхшээлд байлгах нь өөрсдийг нь чухал хүн гэдэг мэдрэмжийг нь бас давхар төрүүлээд байдаг гэж магадгүй. Ааха, яг наадтай ч холбоотой нарциссист босс ямар байдаг вэ гэж байгаа байхгүй. За нарциссист боссийн хувьд бол ерөөсөө л яг өөрт нь маш үнэнч байгаа хүмүүсийг улам ойрхон татаад хүч хөдөлмөрийг нь мүлжөөд за мүлж муухай үг хэлж байна. Ер нь бол ашиглаад нэг үр дүнд хүрсэн бол үр дүн нь бидний үр дүн биш миний үр дүн гэж тайлбарлах хандлагатай байдаг. А тэгээд өөрт нь жаахан итгэлгүй хандаад хэлсэн даалгаврыг нь өөрийг нь хүссэн хэмжээнд магтаж сайшаахгүй байх юм бол шууд ажилласаа халчдаг. Эсвэл өөр тасаг руу шилжүүлчдэг. Өөрөөсөө өөр нь бол хурдан холдолчдаг байх юм л тай. Тэр ер нь өөрийнхөө хүсэж байгаа хариултыг хэн үзүүлж чинь тэр хүмүүсийг маш ойрхон байлгангуутай. А таарч тохирох байгаа хүмүүсээсээ бол шууд холбоогоо таслах арга зам руу ордог байх. Тэг ихэнх судалгаанууд бол нарциссизм болон түрмгийллийн хооронд өндөр холбоо байна гэж үздэг байгаа шүү дээ тий. Үүний яг үндсэн шалтгаан нь бол энд байгаа байхгүй юу? Хэрвээ хин нэгэн өөрийнх нь хүснээс гадуурх зан үйлийг хийх юм бол нарциссистуудын дургуг нь хамгийн түрүү төрүүлдэг. Тэг үүний үйлдэлээ барихт нь хүндрэлтэй болж хилдэг байх нь л тий. Яг үүнтэй холбоотой судалгааг Охоя Мужийн их сургуулийн судлаач нар хийсэн байгаа юм. За өмнө нь хийгдчихсэн нарциссизмтэй холбоотой 437 судалгаан дээр мета-анализ хийгээд за тэгэхээр энэ судалгааны нийт хамарсан үр нь бол 8-62 насны 1000 учлаарай 123043 хүн болсон байна. Тэгэд мета-анализийн үр дүнд ямар үр дүн гарсан бэ гэхээр яг нөгөөнийг урд хийсэн судалгааны таамаглалыг батлаад өгч байгаа байхгүй нарциссизм болон түрмгийлэл хүчирхийллийн хооронд өндөр хамаарал байна гэж тодорхойлсон байна. А нэмэлтээр хэлэхэд Кэмпбелл гэх одоо нарциссист сэтгэл судлалын нарциссизмын одоо гүнзгийсэн судлаач гэх юм уу? Нарциссизмыг судлаад ерөнхийдөө бол 20 гаруй жил болж байгаа. Нийтдээ 150 гаруй судалгааны өгүүлэл бичсэн. Ер нь бол загалмайсан эцэг гэж нэрлэгддэг Кэмпбелл гэх судлаачийн өөрийнх нь тавьж байгаа нарциссистуудын төрлүүдэд 3 төрөл болж хуваагдаж байгаа юм. Энд нь болохоор юунаас болж тэгж 3 хуваагдаж байна вэ гэхээр extrovert болон introvert гэдгээсээ шалтгаалаад нөгөө covert болон overt буюу ил болон далд хэлбэр нь. А гэхдээ энэ хоёр нь тухайн хүн хэр их neurotic хэв шинжтэй байна гэдгээсээ шалтгаалаад дахиад extrovert тэгээд дээрэс нь neurotic давамгайлсан нарциссист, introvert дээрэс нь neurotic давамгайлсан нарциссист гэж хуваагдчих болно гэж байгаа. Тэгэхээр энэ талар илүү дэлгэрэнгүй судлах холбоосыг нь дугаарын тайлбар хэсэг дээр оруулчих. Та бүхэн сонирхолоороо уншаад үзээрэй. За тэгвэл хоёлаа өнөөдрийн сэдвийнхаа сүүлийн бүлэг оншилгоо зөвлөгөөний хэсэг рүү орох. Тэгэхээр өмнө нь яг түрүүн сухас дуурдаад өнгөрөөсөнчлэн ер нь олол бид нарциссизмын эмгэгийг зүгээр хэвийн хүний нарциссмаас ялгаж авч үзэх хэрэгтэй болчихно. Өөрөлд юм бол хүн болгонд өөрийгөө хайрлах хайр, өөртөө итгэх итгэл, за бусад шинж тэмдгүүдийн тодорхой нэг илэрлүүд бол байгаа. Тэгэхээр яг мэрэгчлийн хүн л яг эмгэг гэдэг оншийг нь тодорхойлно. А та магадгүй шинж тэмдгүүд сонсч аваад хин нэг нэг ч юм эсвэл өөрийгөө ч юм би нарциссистик юм байна гэж үнэлэх онш тавих бол хэрэггүй байгаа шүү. Ялангуяа яаран дүгнэлтийнх нь буруутах хандлагатай байдаг те. Тэгэхээр магадгүй үнэхээр иймэрхүү зам байдлаар бие авч явдаг хин нэг та мэдэх болвол мэрэгжлийн хүнд хандсан нь илүүтэй оновчтой болов уу гэж бодогдож байна. За ер нь тэгвэл нарциссизм эмчлэгддэг юм уу? Энд дарга чарга байна уу? Угаасаа энд хүмүүс авралгүй юм уу? Гэх мэтлэн гэр асуултууд үлдчихэж байгаах. Ер нь олвол
Би хүний нарциссттик эмгэгтэй хүмүүсийг эмчлэхдэггүй байх хамгийн том шалтгаан тэднэр өөрсдөө хизээч зорж очиж сэтгэл зүйч нарт ч юм уу эсвэл мэрэгжлийн хүмүүст хандахгүй байгаа даа. Тэр ер нь ихэнх тохиолдолд гэр бүл, ойр дотны хүмүүс, хайртай хүмүүс нь тэдгээр хүмүүсийг анхдагч байдлаар одоо эмчлэгээр залтгаа гэж хэлж байна. А түүнээс хойш бол мэдээж хэрэг эмчилгээний арга барилуд байгаа. Хамгийн түгээмэл хэрэглэгддэг арга нэх юм бол психотерапевт сэтгэл засал байна. За ер нь бол тухайн хүний одоо энэ асуудлын гол уг суурь нь юу юм бэ гэдэг рүү чиглүүлээд одоо суураас нь эхэлж эмчилдэг аргачлал байгаа гэж ойлгож байна. Гэтэ мэдээж хэрэг психодинамик аргачлалын өөрийнх нь онцлог нь урт хугацаа шаардагддаг. Тэгэхээр бас нарциссттик хүмүүс тэнд урт хугацаагаар явах нь хүндрэлтэй болж эхэлдэг. За тэгэл түгээмлэр бол CBT буюу танин мэдхүү сэтгэл засал юм. Тэгэнгүүт өөрийнх нь одоо алдаатай бодол буюу хамгийн гол одоо асуудал нь өөрийнхөө тусгалыг өөрөөр хараад байгаа хэлбэр байгаа шүү дээ, тий? Дүвийл гэж хараад байгаа. Тэгэхээр яг боддоор чи хин юм бэ гэдэгт нь өөрийг нь одоо ойлгуулж өгөхөд тусалдаг аргачлал байгаа. Тэгээ мөн түншлэн ихэвчлэн нарциссттик хүмүүст түрүүний дурдсанчлан сэтгэл готрлын асуудлууд, за төгшүүр гэх мэтчлэнгээр бусад асуудлуудтай холбоотойгоор үүнийх нь богино хугацаанд төгшүүрийг арилгах ч юм уу, эмүүдийг бас хэрэглэх боломжтой байдаг. Ер нь олвол ямарваа нэгэн байдлаар бит хоёр бол подкастаа эмчилгээг ч юм уу зөвлөгөөг авсруулж явахгүй, а ерөнхий байдлаар арга зам буюу үүнээс одоо салах эрүүл зам байдалтай буцаж очиход чиглэсэн үр дүнгууд бол байгаа шүү гэдгийг санал болгож байгаа гэж ойлгож. Тэгээд нарциссист шин чанар өндөртэй хүмүүсийн хувьд өөртөө байгаа асуудлыг олж харахгүй учраас өөртөө мэрэгчлэгний тусалцаа ирдэггүй. Тэгэхээр заавал эхний тойрны ойр дотны хүмүүсийнхэн нөлөөлөл байх шаардлагатай болоод байгаа юм тийм. А гэхдээ нөлөөллийгэд оролдохоор нөгөө нарциссист өндөр хүмүүс маань өөрсдөө ятхаа үнэмшүүлэх чадвараас маш өндөр байдаг учраас өөрийгөө зүгээр мэтэр, ямар ч асуудалгүй мэтэр, утахгүй зүгээр болчих мэтэр нөгөө санал болгоод байгаа мэрэгчлэгэн дээр очиж байгаа зүйлээ таа хүмүүсээ бас ятхаа үнэмшүүлээд итгүүлчдэг. Тэгэл нэг ийм цикл дунд яваад байгаа асуудал байгаа та. Тэгэхээр хэрвээ танд иргэн тойрны хүн ийм асуудлаа мэдгэсэн бол хэрвээ та манай дугаарыг сонсоод таны гаргадаг зам үйлүүд дурдгдсан бол ирээдүйд үүсэх асуудлуудаас үрчлэн сэргийлээд мэрэгчлэгний тусалцаа аваарай гэж хэлцүү үлэнтэ. За тэгэхээр өнөөдрийн дугаар нарциссизм гэх ойлголтын талаар байлаа. Анхаарал тавьж сонссон сонсогчдод баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Түр баярлалаа.